هدف بي. Сайн байцгаана уу? За битүүр өнөөдрийн бичлэр маш сонирхолтой зүйл туршиж эхэж байгаа. Rice paper гэдэгтэй будааны цаасаар маш хоёр зүйлийг бид туршиж үзэн. Тэгээ би нэг туршиж үзэхэд ер нь амар удаан энэ будааны цаасыг хайгаа явуудас ерөөсө олдохгүй байсан. Тэгээ намуулаа энийг ханаас авлаа. Food city-гээс импорт авсан гэж энэ яг ийм rice paper гэдэг. Дотроо болохоор ийм иймэр дүү байд юм билэ. Энийг тэгээ хүд уусанд 2-3 минут тавиад тэнгуут амар одоо ийм болчихно гэсэн. Энд нэгэд би нэг хоёрыг туршиж үзэхгүй амар ийм нэлцэн хай. Ийм наалтан хай юм болчт юм билээ. Одоо би танарт нёгийг хийж харуулъя заяа. Хүд дуусна ингэж хийгээд одоо энэ ингээ бараг 2-3 минут толонгоот ингээ хитрхи удаан байлгачих юм бол ингээ тасраад хагараад идэм билээ шүү заяа. За ямар хоёр юм хийх вэ гэхээр нэгдүгээр гоёмн болон мочи. Зэрмэкин. Тэгээ нөгөө гоёмн яагаад хийж байгаа вэ гэхээр энэ нөгөө нэг юм одоо ингээ энэ зовнууд дээр гардаг шиг юм гоё хүмүүс ингээ эсмэр идэдэг да. Битэр тэр гээд зүсгэж байгаа. Тэгээ энэ нэгээр бас мочи хийж болдог гэж сонсоод хийж үцхэр бас төлөвлөсөн байна. За одоо нэг бой. Үнэхээр ямар амар цэлцэнүү шиг юм бэ? Энэ би ямар тав юм чи? Би болно. Яа. Тэр их хүсгэл байгаа л та. Нарда. Вау, яг ингээд аим гоё хэвчих. Миний би бүр хоёрыг давхарлацсахгүй юу? Сайн ямар алтаа гаргаад. Эй, гой муу гарэг хийчихээ. Уу, энэ жоохон рил болчих шиг байна тий. It was at this moment that he knew he fucked up. Дуур. Тэмийн яг юм. Йоо. Хм, хөө, нээж удаан байсан хэсэг шүү. Би хоёр давхарсан байх гэж амцчих жоох. Энд нэг би цаас нь хоёр давхарсан чи арай буруцчих шиг болоо. Би анаа гэдэг. Саний хоол нь штэ. Йоо. Хоёр амтдахгүй нэ. Надад л амиг амтдаг. Би нэг цаас хоёр нэг хоёр хэлэхгүй байсан зүгээр нэг л хэлээрээ. Би нэг 10-аас 5-ыг л үе. 10-аас 8. 9. Ата мочига хийцгээ. Ой, гузэл тэндэ. Тэ мочи биш хаал та. Зүгээр баг бас зэнийг хэлэхтэй. Тэ оронд нэг гой моогоос хэрэггүй ч бич. Юу хэрэггүй гэж би хэдэж штт. Иний хийж үзэх юм хүсэжсэн цай. Хөлөө даваач гэж хэлсэн. Вау. Оо. Та идээ би гоохгүй. Раас бүдэн амрагач гэнэ. Ашуул. Мөн мараж байгаа жоохон гисээ гэсэн юм шүү тийм. Зүгээрээ. Ингиш. Оо. Оо. Ан чи болоог байх тан харагдсан биз үү? Чи болоог байх. Юу ээ? Би маруулж хийдэв. Чи наад гой муу. Өсөв. Хөөрлөө. За намуулан дахин нэг гоймонтой ороосон байна. Энэ удаа гол гоё хийсэн гэж бодож байна. Битээр ингээд голны цагаан будаагаа амар хурдан аваад тэгээ амар хатууж ажиллах цаолгоод нэлээд удах хөстэй юм байна. Вау. Байна. Тусмаа цагаан тусмаа. Ялангуяа би хоёр дээр нь эхнийх дээр бүр хоёрыг хийгээ бүр амар зузаан болгоод сонио амттай болгоцсон. Тэгээд
сүүлийнх маружин дээр болохоор аим хурдан аваад бас хатуу болгосон. Тэгээ ер нь надаа таалагдсангүй ер нь дахиад бас хийж идэхийг бол ер нь хүсэхгүй байна. Та нар хийвэл нэлээд удаан болгож байгаа тэгээрээ. Эсвэл удаан болгоод болгоод энэ юм болов уу? Угаасаа ингэж зэржлүүртэй байх хэрэгтэй юм болов уу? Зөвөр алтсад буруу дурггүй юм гэдэг. Миний бодол та нар өөр хэвстэй хийж үзээд аа дуртай хан бол тэлээ. Намуулан дуртай гэсэн би дурггүй байгаа. Ёо. За, ямар ч битээр аа туршилтаа хийгээд дууслаа. Тэгээ хамгийн дэжгүй болсон нь штэ. Надалаа нэхэж байхгүй. Одоо мот хойлгоо юм. Тэг, ямар ч тач би сүүлчийн энэ гомн дээр, сүүлчийн маруучин дээр надаа нэг 10-аас 7. Минийх болохоор 10-аас 10. Тийм ээ. Тэгэхээр та нараас гэртээ хийж үзхийг хүсэх юм бол rice paper гээд food city-д байгаа өөр та нараас хүнсний дэлгүүрүүдэд бас байгаа байх. Манай гэрийн энэ талаа food city-д байсан. Тэгээ та нараа өөртөө олоод авах гэж байгаа юм. За энэ үед ингээд бичлэгээ дуусгая. Таалагдсан бол лайк, share, subscribe дарахаа бүү мартаарай. Баяртай. Bye. Дараагийн бичлэгээр уулзах бай.